За тэгэхээр улсын их хурл өнөөдөр улсын их хурлыг бүрдүүлж байгаа 76 гишүүн ямар учир утгатай ямар бэлгэдэлтэй өнөөдөр энэ гишүүд төрийн ордонд байж байгаа юм бэ? Ямар хүмүүс вэ? За Монгол улс өөрөө парламентын засаглалыг бол сонгосон. За Монгол улсын үндсэн хуулинд бол маш тодорхой зааж өгсөн л дөө. Энд чинь бид чинь хуультай л орон. Нөгөө хүн тэнгэрийн дор төрж хуулийн хүрээнд амьдардаг юма гэж үг өгдөг тийм ээ. За Монгол улсын үндсэн хуулийн 20 дугаар зүйлд Монгол улсын их хурл бол төрийн эрх барих дээд байгууллага мөн бөгөөд хууль тогтоох эрх мэдлэг гагцгүй улсын их хурл хадгална гэдэг энэ заалтыг оруулж гүссэн. За улсын их хурл нь бол 76 гишүүнээс бүрднэ гэд тодорхой зааж өгсөн. За 76 гишүүн нь улсын их хурлын гишүүн бол ард түмний элч мөн бөгөөд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн баримтлана гэж байгаа. За ингээд улсын их хурлын гишүүн бол тангараг өргөснөөр үйл ажиллагаа эхэлнэ. За улсын их хурлын яг энэ үйл ажиллагаатай холбоотой бол Монгол улсын үндсэн хууль. За улсын их хурлын тухай хууль гэсэн ийм хоёр хуулиар энэ үйл ажиллагаа зохицуулагддаг, явагддаг. За Монгол улсын үндсэн хуулийн 3 дугаар бүлэг Монгол улсын төрийн байгууллага гэсэн бүлэг Монгол улсын их хурл гэж тусдан зааж өгсөн. За энд бол улсын их хурлын үйл ажиллагаа улсын их хурлын гишүүн гэж ямар хүн байх юм бэ? Энэ хүн юу хийх юм бэ гэдгийг тоомлж оруулж өгөөд за улсын их хурлын тухай Монгол улсын их хурлын тухай хууль гэдэг энэ хуулиар бол бүр дэлгэрэнгүй зааж өгсөн байт. За энэ өөрөө яг юу хийх юм бэ? Яах юм бэ гэдгийг. За энэ улсын их хурлын хуулийн зорилго бол энэ хуулийн зорилт нь Монгол улсын их хурл цаашид улсын их хурл гэх ба бүрэн эрх түүний зохион байгуулалт бүтц бүрэлдэхүүн улсын их хурлын гишүүний бүрэн эрх халдашгүй байдал түүнд бүрэн эрхийг батлан тогтоох улсын их хурлын үйл ажиллагааг холбогдсон бусад харилцааг зохицуулахад оршино гэдэг. За энд ингээд тусахта улсын их хурлын бүрэлдэхүүнийг за улсын их хурлын гишүүний эрх үүргийг тусаж өгсөн байж байгаа. Ерөөсөн. Тэгэхээр улсын их хурлын гишүүн маань гэдэг маань тогтсон хуулиар хуулийн зохицуулалтын дагуу л явдаг. За улсын их хурлын гишүүний үйл ажиллагаа бол тангараг өргөснөөр эхэлдэг ээ. Тангараг өргөснөөр. За юу гэж тангаралдын гэхээр Монгол улсын их хурлын гишүүн би ард түмний элчийн хувьд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн төрийн хуулийг дээдлэн сахиж гишүүний үүргийн чин шударгаар биелүүлэхэд тангаргалаа гэж байгаа. А гэтэл өнөөдөр энэ тангарагт хүрдэг амтай алгаа. Тэгж чинь угаасаа хуулиндаа ингээд заагаад өгсөн хэдий ч шал эсэргээрээ явдаг. За тэгэхээр яг энэ хуулийн эрх үүргийн заалт дээр юу гэж зааж өгсөн байгаа? За энэ хуулийн эрх үүргийн заалт дээр бол ингэж зааж өгч байгаа. Улсын их хурлын гишүүн нь дараах бүрэн эрхтэй. Үйл ажиллагаанд нийт иргэн улсын ашиг сонирхлыг эрхэмлэн ажиллана гэж. Бүх үйл ажиллагаанд. А бусдаар би төрлөө илүү үзэн, би туслахаа илүү үзэн, би нууц амаргаа илүү үзэн гэсэн ийм хууль бол байхгүй нь шүү дээ. А гэтэл бол аваргууд маань бол энэ төрийнхөө сүлдэн дангараг өргөчөөд өргөснөөс хойш бол өөрийнхөө бизнесийг цэцгэлүүлэхийн тулд өөрийнхөө амьдралыг цэцгэлүүлэхийн тулд дандаа хууль бус үйл ажиллагаа хийчих тангараг зөрчиж байгаа. Эсэргээрээ. За ингээд тангараг зөрчөөд хууль зөрчих юм бол энэ улсын их хурлын гишүүдийг яаж эргүүлэн датах юм бэ гэдгийг тусгаж өгсөн. А тусгахта улсын их хурл өөрөө хилцэнэ гэж. 76 хүний нэг нь хууль зөрчлөө гэхэд хууль зөрчсөн баримтыг энэ хүнийг эргүүлээд датах уугүй юу гэдгийг улсын их хурл өөрөө хилцэнэ гэж байгаа байхгүй. Нөгөө нэг сүүл нохоо сүүлээ сүүл хонгорцгоо гэдэг шиг нэг ийм имийг бий болгоцсон байж байгаа. За улсын их хурлын гишүүн ямар бүрэн эрхийг хүрээнд хийх юм бэ гэж. За энэ 7 дугаар зүйл. За 1 байнгын хороонд бол заавал харилцах хэрэгтэй. За байнгын ороо гэдэг нь эдийн засгийн байнгын ороо юм уу, төрийн байгуулалтын байнгын ороо юм уу, хууль зүйн байнгын ороо гэдэг ингээд аль нэг байнгын ороо заавал харилцагдана. Улсын их хурлын чуулганы хуралдаагүй цаг үед бол байнгын ороодын хурал үргэлжилж явж байдаг. Имиж амтай. За 7-1-3 хууль улсын их хурлын бусаж шийдвэрийн төсөл санаачлах. За тэгэхээр хууль санаачлах үүрэгтэй байна.
За долоогийн 1-4 дээр санаачилсан хууль улсын хурлын босож шийдвэрийн төслийг өөрийн саналаар татаж авах. За энэний өмнөх асуултыг асуу. Хууль санаачилна гэж яг өнөөдөр ард түмний амьдрал ахуйтай нийцсэн хуулийг ер нь үе үеийн парламентын улс төрийн гишүүд санаачилж чадаж байна уу? Яг хөрсөн дээр буусан. За энэ дээр их шөнгөжил үстэй юм гарнаа. Энийг л би засгаад байгаа. Улсын их хурлын гишүүн бол үндсэн үүрэг нь хууль санаачлах үүрэгтэй. А одоо бол улсын их хурлын гишүүн бол буйны үйл ажиллагаа явуулдаг. Сайн дурын үйл ажиллагаа явуулдаг. Тэгээ очиод гоншигнтог нэг юм л үтцтэй болчихдог. Тойргийнхын гишүү яваад ирлээ гэд уулзалт хийхэр нэг гарын бэлэг гэд нэг дугуй болонтай цай, нэг юм гялгар уудтай, нэг даавн тортой юм өгөх. Нэг юм л хэмжээтэй. За тэгээд тэнд гараад юу ирдэн төрийн бодлого шийдвэр яриахаас илүү гээ ингээд одоо тэр дэгсэн энэ ингэсэн гээд ингээд эцэгтэй хов зүжиж байгаа ховч айлын ховч хөвчгөл болоод хувирчихсан. Тэгээд би манан чи манан гэдэг нэг юм хэрвэлтэй. Тэгээд энийг улсын их хурлын гишүүн би агуу ажил хийж гинэ гэж. За хууль ямар үүрэгтэй юм бэ гэхээр хууль бол нэгтэн нийгмийн дэг журмыг зохицуулах үүрэг үлээж байгаа. Нөгөө талд нь нийгмийг хөгжүүлэх үүрэг үлээж байгаа байхгүй юу? Тэгэхээр хууль санаачилж ил нийгэм өөрө хөгждөг. Одоо жишээ нь хойлоо дээр би ярьж ирсэн. Тийм ээ. За улсын их хурлын гишүүд ямар хуулийг одоо засч ил уул уурхайтай холбоотой хуулийг зөвцлээ л гэдэг. А гэтэл уул уурхай хайгуултын лиценз нь ашиглалтын лиценз болоод хувирхын явцад бол ард иргэдээ санал сууна гэдэг нэг ийм заалт байж байгаа. А гэтэл энэ нь ард иргэдээс асууна гэхээр яаж асууж байгаа юм бэ гэхээр аймгийн засаг даргалуу уул уурхай компаниго ашиглалтын зөвсөн зах хөгөөд аймгийн засаг даргалуу бичгээ өгөхөөр аймгийн засаг дарга тухайн бичгийг сум орон нутгийнх нь удирдлагдаг. Сум орон нутгийн удирдлаг 30 хоногийн дотор ард иргэдээр хилцүүлээд хариу өгөөг бол зөвшөөрөлтөнд тооцно гэж байгаа юм. Тэгэхээр яах нь вэ? Би зангиад энэ ашиглалтын лицензийг өгье гэх юм бол сумынхын засаг даргалуу яриад за би чам руу нэг бичиг явууллаа. Жи наадхаа нэг сар шүүгэндийгэ хадгалчаарай гэхэд л болж байгаа юм. Нөгөө сумын засаг дарга нэг сар хадгалаад ард иргэд танилцуудаагүй хариу өгөөг. Хариу өгөөг учраас яах юм? Би аймгийн засаг дарга энэ дээрээс нь энэ ард түмэн зөвшөөрч яана гэж өмнөөс нь гараа өсөх зорох хэрэгтэй болчихно. Гэтэл хуулийн дээр манай гишүүд ажилдаг бол сарын дотор тухайн орон нутаг одоо уул уурхай ашиглалт явуулах орон нутгаас хариу ирээгүй бол зөвшөөрөвгүй тооцно гэд. Нэг үгийг өөрчлөөд ингээд өөрчилчихэд нөгөө уул уурхайч эзэнтэй болох гэдэг юм шигтэй. Ард түмэн одоо газрын байлгад эзэн болох гэдэг. Гэтэл энэ мэтчлийн ингээд энэ хуулийн цоорхо хуулийг ингэж ажиллаад энийг л одоо барьж мэтгэлцэж тэмцэх хэвээр. Энэ хуулийг ингээд хийх гэсэн чиг хийлгэхгүй байна. Эн чин жинхэнэ манан гай болоод байна гэд ингээд орилцгох хэвээр байхгүй юу? Харамсалтай нь тийм байдаггүй. Ерөөсөө гинтгийн ингээд байж байгаа л оо тэрнтэй ингэсэн тийм учраас энэ манан гэл ингээд хилээд идэг. Гэхдээ нэр манан юм уу гэд. Би одоо энэ танд нэг юм би харуулъя л. Энийг найруулагч датад харуулаад тахаарай. Минцайхны ингээсэхний постлсан. Постлсан. Зураг байгаа. Ямар үчиртэй зураг вэ? Тэгээ энэ яг энэ зурган дээр нь ингээд авичиад тахаарай. Энэ телевизор гарч байгаа учраас нарэ. За энэ ингэж байгаас талаар нэг тарсан улсууд нэг дор цоглорваа гэж. За ингээсэхнийг бол нөгөө манангийн л хүн гээд байгаа. Тийм биз? За энд ингээд нөгөө манангийн гээд ингэхээр энд нөгөө инх хот маань байж байгаа. Яган би инх хот. Энд маань нөгөө элбэг дорж маань байж байгаа. Тэ энд нөгөө Сүхбаатарын Батуулд үйж байгаа. Энд Санжийн Баяр үйж байгаа. За тэгсэн чинь энэ хэдэг манан гэдээсэн шүү дээ. Орилдоод өгдөг. Манан гэж энэ улсуудыг хэн дуудсан? Энд зогсож байгаа луу болд. Яа марсаад л инеж байгаа. Энд байж байгаа манай Бацаандан. Энэ Бацаандан. Ингээд нөгөө манан гэж орилдоод байсан нөгөө Элбэг дорж энэ Пунсламагийн очир батны энд явж байгаа. За ингээд энд нөгөө Норвийн алтан уйг нь явж байгаа. Энд нөгөө намбрын их үйр нь явж байгаа хөөе. Тэг ингээд ард түмний өмнө ингээд нөгөө тайзан дээр гарч ирээд одоо жүжигчин бол ийм штэ. Тухайн тайзан дээр ямар ч дүр төрж болно. Гараад яг өөрийнхөө амьдралд буудаг. А хүн бол жүжигчийг бол амьдрахын төлөө тэр жүжиг тавьдаг бахна штэ. А гэтэл яг энтэй адилхан эдгэри улс төр ард түмнийг талцсан хуваад ус хошигруулахын тулд ийм улс төр хийж байгаа. Тэгээд ард талд нь бол яг үндэ энэ. Одоо энийг
жиргсэн огноо бол өчигдөр жиргсэн. Ийм огноо гэж. 840. Өмнөх дугаараар бас манан хэрхэн үссэн бэ гэсэн 1992 оноос хойш өнөөдөр хүртэл төр байсан хүмүүс яг энд бөөнөр харагдаж байна, тийм үү? Тий, энэ улсууд одоо саяны энд байсан улсууд хуйлаа мөрдөд энэ ард түмний төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэсэн бол Монголын ард түмний өнөөдөр магнай тэнгэр сайхан амьдрал байж л байгаа. Гэтэл байдаггүй. Тэгээд алдаа гингийг хэн гаргачих вэ гэхээр эднэр гаргасан байдаг. Алдаа хэн шүүхээр эднэр өөрсдөө хэн шүүдэг. Одоо ингээд дундаас нь гараад манай бацаанд нь чиглэдэг ш. Манам мап гэдэг бол яг ийм юм хийдэг. А яг үнэндээ манам маптайгаа орон зоогийг өөрөө барайл зогсож байдаг. Ингиж болт юм. Тэгээд ийм юм хийхийг улсын их хурлын гишүүн хийдэг юм байна. Сүүлдээ манай улсын их хурлын гишүүч ер нь шүүгчийн үүрэг гүйцэтгэж гэж байна. Тагнуулын үүрэг гүйцэтгэж гэж байна. Ингээ хүн ялалдаг дур. Энэ одоо улсын их хурлын энэ дэгийн тухай хуулийн тим залт нэгч байхгүй. Одоо ингээ зангаа чи 4-7-1-14-с цааш уншдаа. Санаачилсан хууль улсын их хурлын босож шийдвэрийн төслийг өөрийн саналаар татаж авах 7-1-7-1-5 дээр нэгдсэн болон өөрийн хариуцлагатай байнгын дэд төр хорооны хуралдаанд таслах эрхтэй оролцох. Гэх мэтчлэн зүйл залтуулт бол гишүүний бүрэн эрхтэр. Тий. Тэгээ одоо энэ чэр 7-1-13 дээр тий. За, ерөнхий сайд засгийн газрын гишүүн улсын их хурл ажлаа шууд хариуцсан тайлгандаг бусад байгууллагын дарга асуулга асуулт тавьж хариуг нь хууль засах хугацаанд авах шаардлагатай гэж үзвэл тухайн асуултаар улсын их хурлын шийдвэрийн төсөл санаачлан хэлцүүлэх үүрэгтэй гэж. За, 7-1-14 хууль улсын их хурлын бусад шийдвэрийн талаар иргэд байгууллагаас ирүүлсэн саналыг судлан үзэж шаардлагатай гэж үзвэл төсөл санаачлах, шаардлагагүй бол энэ тухай хариу бичгэр өгөх гэж. Тэгэхээр тойргийнх нь иргэд ямар ч иргэн бичиг өгсөн тэрний дагуу хариу өгж явах үүрэг хүлээх нь шүү дээ. Одоо тийм байхгүй. Тойргийнх нь иргэд хариу өгөөд тэгэл сонгоол сонгоцны маргааш алга болно. Тэгээ нөгөө хөшүүнээ хайдаг. Хайчваа манай энэ тойргоос гарсан хүн нөгөө бичиг цааш хидээд ээ. Тэгээ нөгөөдг нь нэг өдөр явж ирээд оо залуучуудын сагсны тэмцээн, боливуудын тэмцээн, урлагийн наадам зохион байгуулчаад тэгээд их гişүү юм хийлээгээд алга болдог гэдэг. Ерөөсөн ч хаанч Монгол улсын ямар ч хуулинд урлагийн тэмцээн, сагсны тэмцээн, спортын тэмцээн зохион байгуулна гэж нэг ч юм тусгаагүй. Адуучин тэмцээн зохион байгуулна гэж хэлээгүй. Уран жолоодлон моциклийн тэмцээн зохион байгуулна гэгээгүй. Муу шигний 5 гар тэмцэн цохон байгуулна гэж тусгаа. Энэ хүн хууль санаачилж тухайн ард иргэдийн сонирхлыг үндэслээд төсөл хөтөлбөр боловсруулад энийг засгийн газарт өргөн барьж гүйцэтгүүлэх үүрэгтэй. Сургуулийн дээвэр бодох хэрэггүй. Тэрийг нь сургуулийн дээвэр нь муудсан байна гэвэл тухайн салбар хорооны тухайн яам тамгийн газарт нь бичгээр хөрвүүлээд засуулах арга хэмжээг л авах ёстой. Маш ойлгомжтой заагддаг. Тэгээд одоо энэ улсууд маань өөрөө юу болдог болсон гэхээр сургуулийн дээвэр будна. Русын эн тэнд. Тэгээд энэ бүгд ингээд улсын их хурлын гишүүний энэ нэг одоо жаяггүй, хууль заагаагүй ийм хууль бус зүйлүүдийг одоо хийдэг энэ үйл ажиллагааг дасан зогсоохын тулд үнэн ба зөв намаас энэ улсын их хурлын гишүүн гэдэг дээр шаардлага тавьж дараах зохицуултуудыг бид нэмье гэдэг ийм сандыг Тэр бүрэн эрх дээр санаачилсан хууль төслийг эргүүлэн татах эрхтэй гэсэн байна л да. Тэгэхээр Монголын хөрсөн дээр буухгүй байгаа хуулийг яагаад өнөөдөр шууд зүтгүүлээд байна вэ? Эргүүлэн татаж уу гэд болно гэд хууль нэрээ заасан ба шүү. Тий. Аа одоо жишээ нь зөрчлийн тухай хууль байна шүү дээ. Зөрчлийн тухай хууль энэ ард түмэнд үнэхээр нээцэхгүй байна. За одоо ингээд зөрчлийн тухай хууль чинь маш энгийн юм л да. Зангиагийн одоо суманд уул уурхайн компани гараад иржээ. Зөвшөөрлөгөө. Тэгэхээр нь чи уул уурхайн компани гараад ирлээ гэд эсэргүүцээд жагсаалт тэмцэл хийжээ. Одоо зангиаг яах вэ? Зөвшөөрлөгөө жагсаалт зүглаа хийж олон нийтийг өдөөнд тукрсан гэдгээр зөрчлийн тухай хуулиар чамайг авчиад 150 сая төгрөг торгоно. Хоёр дахь үйлдэхийн бол хуулийн хариуцлага хүлээлгэнэ. Эргүүлээ харуулцлаа. Ингээд чи тэмцэж болохгүй.
Одоо ерөөсөө ингэж энэ Монгол хүний дуу хоолой боосон энэ хуулийг улсын их хурлын гишүүд санаачилсан одоо энэ Ямбаатар дэргүүдийн нөхдүүд байна шүү дээ. Энэ маань ингэж нөгөө нэг Ямбаатарын чудрагсны эзэн гэж байгаа шүү дээ. Чудрагын туйл гэж. Би ерөөсөө энэ нэг энэ үнэхээр ингэж ойлгохгүй энэ манай ард түмэнд юу гэж хэлсэн болд юм байна л да. Тэгэхээр хамаагүй юм байна. Өчигдөр би тэр оюу эрдний мэдгэлийг бас харлаа. Солонгос яваад 4 хоног имчилүүлээд ирлээ. 4 хоногийн ажил алдсан намайг уучлаарай. Тэгээ би Монголд байхдаа хордлогонд ороод ирсэн юм аа, хоолны хордлогонд. Тэгээд хордлого маань сүлдө хөлрүүгөө ороод тэгээд Солонгос яваад имчилүүлгээд шинжилгээ өг гэдэг өгөөд ирлээ гэж. Би олон л удаа хордлого хоолны хордлогонд орсон улсуудыг харж л байсан, үзэж л байсан. Гидсэн л өвддөг болохоос би хөл рүү орж исэн тохиолдол би мэдхгүй. Тэгэхээр нөгөө өөрөө Солонгос явчаад араасаа нөгөө хөлөө имчилүүлэхээ Солонгос явсан гэдэг ихлээр нөгөө шударгасны эзэд чинь мань муухан харагдах гэдэг шүү дээ. Монгол чинь гимтлийн имлэгтэй шүү дээ. Монголынхаа имлэгт очиж үзүүлж болно шүү дээ. Үзүүлээ тэнд үнэхээр оюу эрдэнэ хөлөө имчилүүлсэн чинь тэр аппарат тоног төхөөрөмж нь дутуу бол харин сайн Аз уу шүү дээ. Бодит байдлаар танилцах нь байна шүү дээ. Гүн гимтлийн имлэг чинь ийм юм дутуу байгаа юм байна. Тим учраас хүний имчилж чаддгүй юм байна. Эргээд ажилдаа эрэхтэй гимтлийн имлэг нүг аппарат явуулах ажлыг зохион байгуулах тэр хүнд тэгж хөрийн ажилдаа танилцах боломж олгосон байна шүү дээ. Гэтэл хөл өвдсөн. Тэгэхээр нь эмчнэр Солонгос явгээд би Солонгос явцсан. Тэгэхээр нөгөө Монголын эрүүл мэндэ идэхгүй байна гэдэг ард түмэн чинь бас нэг ойлгоо шөмжлөх гээд байна шүү дээ. Тэгэхээр нь юу гэж хэлэх юм? Оо надаа ард түмэн хайртай юм чи намайг хордуулсан гэж биччих. Тэгээ нөгөө хордуулсан гэдэг мессеж бичиж эргээ яваад ирэхээр таныг хордуулсан уу гэдээ асуухаар юу гэх юм? Хордлог хөлрөгөө орсон гэж хэлж. Энийг энэ ард түмэн бодохгүй. Угаасаа тэнийг юм чи ямар хамаатай юм. Яг ингэж доромжилж байна шүү дээ. Нөгөө МИЭгийн инх болт нь ерөнхийлөгчийн сонгуульд нэр дэвшиж байхдаа нөгөө юуны халц мэтгэлцээнд орохын өмнө нэг асууж байгаа хүн дэгдэг шүү дээ. Тий. Саран даваад итгэж байгаа ард түмэнд юу гэж хэлсэн яа гэж. Тэр мэтгэлцээний бэлтгэд оюун эрдэнэ хамт байж илээс гэж байгаа юм. Тэгэхээр нэг сэтгэлгээ нь тийм биш шүү дээ. Энэ ард түмэн бол ерөөс сонь биш. Тэгээ ийм улсууд ингээ хүнийг ингээд шүүдэг. Тэгээд тэрнтэй энэнтэй холбоотой гэдэг. Яг үнэндээ тэрнтэй энэнтэй холбоотой гэх юм ардын намчин ингээд цул ардын намын удирдлаг. Энэ дотроос ямар ч ариун цэвэр шудраг үнний дуу хоолой гарч ирэхгүй байхгүй. Бүгд л горомдож цулцлцсан. Энэ хамгийн үнэ. Одоо би төрүүний зургийг харуулж байна шүү дээ. Тэгээ ийм л ийм бодит одоо улсын их хурлын гишүүн гэдэг хүн өөрөө ямар ажил хийх ёстой бай гэдэг нэг ийм юм нь байхгүй болчих. Би энэ хуулийг санаачлаач. Одоо Үнэн ба Зүүн нам бид хэлж байгаа шүү. Үнэн ба Зүүн нам бол Монгол улсын шинэ Монгол улсыг бүтээнэ. Энэ улсын иргэн бүр наз жаргалтай шинжил ухаан зүрэс улс байна гэж байгаа хэрэг. Тэгээ шинэ Монгол улсыг бүтээх бид хөгжлийн концепцээ өнөөдөр ард түмэн танилцуулаад яриа сууж байгаа хэрэг. Гүй эд маань улсын их хурлын гишүүд маань яагаад ингэж ярихгүй байна? Бид нийтээр урагшаа халах юм. Монголчуудын амьдралыг сайхан болгоё. Тэгэхээр бид ийм ард түмний амьдралыг дэмжсэн ийм хуулийг бид гаргаж байна. Ярьж болно одоо. Гүй саяхан л миний санаж яснаар 5-7 ноогдлоо ашгийг ард түмэндээ тараана. Миний их хултыг огцруулах гэж хатал гүрэл зүгч ингээд алга дошол тэр 5-7 ноогдлоо ашгийг энэ ард түмэнд хурдан тарааж өг. Энэ ажлыг хурдан зохион байгуул. Энэ жил агуул их орон чүйсэн биз дээ. Одоо нөгөө 5-7 ноогдлоо ашгийг ард түмэнд өгнө гэсэн чи юу болоо хөрцөө? Төмөр зам болоо хөрцөө. Тэгэхээр ард түмний өх ноогдлоо ашгийг төмөр замын бүтээн байгуулалтанд зарцуулъя гэж байна. Зүв байна. Тэгвэл тэр төмөр замыг ард түмний тараах гэсэн мөнгөөр босгож шүү дээ. Тэгвэл энэ төмөр зам хэний өмч байх юм? Ард түмний өмч. 1072 хувьцаа эзэмшиж байгаа хүмүүсийн өмч болж хувирах ёстой шүү дээ. Миний мөнгийг авч явчаад өмнөөс зарцуулчаад тэгээ мөнгө байхгүй гэдээ орхиж болохгүй үсттэй. Тэр төмөр зам хэнийх байх юм? Яг нин үгүй ярих шүү дээ. За 1072 хувьцааны чинь мөнгийг төмөр замын бүтээн байгуулалт руу оруулсан. Тэгэхээр төмөр замын хувьцаа эзэмших энэ шинэ баригдж байгаа төмөр замын хувьцаа эзэмшигч нь 1072 хувьцааны эзэмшижсэн улсууд болно. Тэм учраас төмөр замын хувьцааг та нартаа ингэж өгнө. Ингүүд би дэмж энийг би шударга хэс гэж хэлнэ. А гэтэл ард түмэнд өгнө гэж хэлээд маргааш нь өөр юм зарцуулла. Зарцуулж болно. Би энийг дэмжинэ. Угаасаа бэлэн мөнгө тараах бол зөв хувилбар биш. А гэхдээ ард түмэнд нь өөрсдөө эргэгээд хувьцааг нь өгөх л ёстой шүү дээ.
би энийг ерөөсөн гайхад ойлгохгүй. Альсвал би тэнийг вэ нөө юу вэ? Энэ оюун ертөнд энэ хүрэл зөх энтрийн энэ зохион бүтээгчтний итгэхгүй байгаа хүн бол их тэнэг хүн байх шиг байна. А итгэсэн хүн бол их гоё. Чи ёстой их оронч гинэн цагаан гэд. Тэгээ бид энэ улсын хурлын гишүүн гэдэг хүн ямар ажил хийх ёстой юм бэ? Тэгэхээр хууль санаачлах эрхтэй үүрэгтэй гэж байна. Өнөөдөр Монгол улсад хүчин төгөлдөр мөрдөгддөг 500 орчим билүү 500 гаруй нэг за хууль байдаг гэж байна. Тэгэхээр өнөөдөр улсын хурлын гишүүн 4 жил суухтаа болсон болоогүй хууль өнөөдөр санаачлаа тэрийг баталдаг хэрэгжүүлэх гэж оролддог юм байж өнөөдөр болох юм уу? Ер нь чанар энэ дээр бас цензур бас хэрэгтэй байна. За энэ хуулийг одоо ингэ санаачлаад хууль санаачлаад 20 сая төгрөг авч байгаа юм. Улсын хурлын гишүүн чинь. Нэг хуулиас. Тэ хууль санаачлаад авна. А хуулийг батлуулах юм бол хуулийг сурчлах гэдэг дахиад 20 сая төгрөг авч байгаа. А гэтэл тэр хуулийг яаж санаачилж байгаа юм гэхээр ард түмэнтэйгээ очиж уулздаг аахгүй. За одоо малын тухай малын хулгай нэмэгдлээ. Ард иргэд маань саналаа хэлэх нь шүү. За ингээд 8 бод тед тедийн юм ингүүл эн чи эрүүгийн хувьд гэмт хэрэг биш гэж үзчихье. Энийг өөрчлөөд өгөөч гэлээ. Нөгөө гишүү явж ирээд за энийг өөрчлөх хуулийн төслийг боловсруулад улсын их хурлаар хилцүүлэх ёстой. Ард иргэд маань хилжээ штэ. Хөөе. Та нар жолооны үнэмлэх мартлаа гэд торгоод авах юм аа. 48 мянга төгрөгөөр. Гэхдээ энэ наад машин чин регистрийн дугаар хэлэхээр үнэлттэйгүүг нь мэдчихдэм билээ штэ. Энэ дээр та нар нэг хуулийн зохицуулалт хийгээдгүй шүү дээ. Нөгөө хүн бичиж ирээд нөгөөдгийн хуулийн төсөл болгоод өргөн барих шүү дээ. Ард түмэн хилж байгаа байхгүй юу? Энийг ингэж шийдмээр байна гэх. За одоо жишээ нь ард түмний жижиг дунд бизнесийг дэмжих сангийн хууль гэж. Энэ хуулийг ингэмээр байна гэх. Ингээд ард түмний тэр саналыг аваад нэгтгээд тэр хүн ирээд хууль бичээд тэр хуулиа л улсын их хурлд өргөн бариулаад ажиллах шүү дээ. Тэгж чадахгүй байгаа шүү дээ. Гадны хуулийг өнөөдөр зарим нэг зүйл залтыг нь хуулаад өөрчлөөл хөрсөн дээр болгодог болсон. Би энэ чинь тойроглууга 4 жилд нэг удаа очиул их юм. Аль гадаадын казинотой улс юм уу гадаад улс руу бол айгүй бол чинь 4 жилдээ 10 хор явчих жоох ус аахгүй. Тэгэхэр хиний амьдралыг мэдхийн. Тойргийнхаа ард түмний амьдралыг мэдхүү аялж явсан гадаадынхаа амьдралыг мэдхүү. Аялж явсан гадаадынхаа амьдралыг мэдэн шүү. Ва одоо хамгийн сүүл би одоо муухай юм яриад байгаа юм бишээ. Ерөнхийлөгчийн айлчлаар хамт явсан байгаль орчны сайд Цэрэнбат нь архины орлогонд ороод хятадд одоо имчилүүлээд үлдсэн л гэж байна шүү дээ. Яаж энэ улсыг засах юм бэ? Им хувийн өөртөө им хувийн дэгдлэм, хувийн сахилах бот гэж байхгүй. Тэр хүн төрд гараад сахилах бот тоох юм уу? Бид ийм учраас л энэ Улсын их хурлын гишүүн гэдэг юм чинь одоо энэ хуульд нийцсэн энэ үйл ажиллагаа хийхгүй. А энийг хийхгүй байгаа учраас үнэн ба зүүн намын зүгээс бид ямар саналыг оруулаад байгаа юм бэ гэж. За одоо яах юм бэ гэж. Одоо энэ улсын их хурлын гишүүдийн зөвлөх гэж хүн томилогдож байгаа. Тэгэхээр энэ улсууд маань түрүүн нэг хуульд хэлсэн байгаас гишүүн бүр байнгын ороодод хуваарлагдана гэж. Эдийн засгийн байнгаар хуульсан байна. Шинэ Отгон Баатар хуульзэн байнгын оронд хуваарлагдаад ирэх юм бол Отгон Баатарын зөвлөх нь ямар хүн байх юм? Тэр хуулийг сайн мэддэг салбарынх нь шилдэг эрдэмт нь л Отгон Баатарын зөвлөх болох ёстой байхгүй юу? А бусдаар Отгон Баатарын сонгуульд нь ажиллаж исэн, сайн сонгуульд ажилласан гэд шагнаад өгдөг албан тушаал сонгуулийн зөвлөх биш шүү дээ. Тэгээ нөгөө гишүүн зөвлөж чадахгүй гишүүнээ хараад нөгөө долоогоо нөгөө эрдний улсад байсан нөгөө хаан нүцгэн байна гэдэг үлгэр шиг. Хааныг ерөөс бүх шийдвэрийг ард түмэн төшөнд нь зүв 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 гэдсэн. Ард түмэн ч хэлэхгүйсэн. Тэгээ хаан бүр шалгая гэж удаад нэг өдөр гудамжаараа нүцгэн алхсан. Мэдээж хөгшин биен ингээд таргалцсан юм өмнө бүхэл юм нь унжцсан гүзээ унжцсан ийм хүн гудамжаар муухай харагдана үстэй. Тэгсэн чинь төшөнд нь хараад хаантаа та ямар гоё харагддсан юм бэ гэж алагдсан. Харин нэг хэн хүүхэд жаахан хүүхэд хаантаа та нүцгэн байж тэ гэж оролсон. Харин тэр орилсан хүүхдийг чи юу яриад байгаа юм гэж нөгөө төвшөнд барьж авах гэж зодох гэж хэлж шээ. Үнэн үг хэлсэн үнэ. Өнөөдөр энэ гишүүдэд дотор бид энэ зөвлөх энэ улсууд нь үнэн хэлдэг
төрийг чиг жугмаар нь хандуулдаг ийм л хүн байх шүү. Тийм учраас энэ гишүүдийн зөвлөх үнэн ба зөв намын хувьд бол улсын хурлын гишүүдийн зөвлөхийг бол намаас томилж өгнө. Яг тухайн салбараа мэддэг улсуудыг би томилж өгнө. Өөрийнх нь тэр сонгуульд ажил усаа тавихгүй. Дур зоргоор нь явуулахгүй. А хоёрт нь энэ гишүүдийн дуслах буюу энэ буйны үйл ажиллагаа явуулдаг ийг хориглоно. Энэ буйны үйл ажиллагаа гэд би бичээд яагаад гэж. Одоо ингээд нэг цай будаа цагаан сараар наста буурлуудад нэг юу өгөх тийм ээ? Чихэр борцог өгөх, хүүхдүүдэд 6 сарын нэгэнд нэг гарын бэлэг өгөх. Энэ чинь буйны үйл ажиллагаа явуулах байгууллага хийх ёстой шүү дээ. Энийг хийлгий гэж байгаа бол тухайн сумынх нь сүм хийдэд л өгөлдөө. Тэгээд тэр нь түгээлдэ. Нийгмийн халамжийг эзэлсэн л өгөлдөө түгээлдэ. Гэтэл нийгмийн халамжийн айгуул түгээх гэж байгаа мөнгө нийгмийн халамжийн имийг өмнөр нь барьсан гэж байна. Одоо гэр шатлаа гэхэд нэг гэр шатлаа гэд улсын төсөв 1800 мянга төгрөгийн тусламж олгож байгаа. Нийгмийн халамжийн сангаас. Энэ нийгмийн халамжлын сангаас олгож байгаа мөнгийг тухайн төрхийн гишүүн нь бариад очицгаа. За гэр шатсан тэгэхээр таныг хар судж яана гэд өөрөөсөө өгж байгаа юм шиг мөнгө нөгөөд байгаа. Төр өгөж шүү дээ. Тэгээд дандаа нэг ийм төрийн үйлчилгээг өөрийнхөө үйлчилгээ шиг ингээд дунд нь холон бантаа хийгээд нэр хүнд өвлдлэг юм зэрэг бид дасан цогц. Энийг бид ерөөсөө л авилах гэж үзнэ. Ийм цогцолтыг бид оруулж өгч байгаа. А хэрвээ энийг оруулж өгөхгүй гэвэл одоо жишээ нь жишээ датэлт нөхөр зангиа за нөхөр Отгон Баатар улсын их хурлын гишүүн болчихжээ. Тэгсэн чинь манай нутгийн хэдэн залуучууд явж ирээ. За Отгон Баатар аха шинэ жилийн арга хэмжээ болох гээд байна. За нэг сагсвдлын арга хэмжээ болох гээд байна. Таврын баяр болох гээд. Та хэдэн төгрөгийн дуснаж үзүүлээч. Хэд яах юм бэ? 5 сая төгрөг. 5 сая төгрөг гэдэг улсын их хурлын гишүүний хэдэн сарын цалин? 2. 3 сарын цалин. 3 сарын цалин. Тэгэхээр 5 сая төгрөгөө авчид өгчүүл тэр гишүү ихнэр хүүхдээ юу гэрдэж ийх юм? Отгон Баатар би тийж чадахгүй зү. Тэгээ хэлгэнэ ш. Ахын дөө би одоо 5 сая төгрөгөө чамд өгчөхөр 3 сар ихнэр хүүхдээ би юугаар төгжийх вэ? Ахыч орлого энэ. Шудраг үнний хэлж ш. А гараа явсан залуу юу гэнэ гээч. Хм. Энэ мөн Отгон Баатар нариндаа хатсан юмтай. Энийн тэл мөнгө байхгүй л гэж штэ. Чамаг айгаа дараагийн сонгуулаар би гаргана баг гэж байгаа. Би өгөн ингээ хууль санаачлал хичнээн зүв ажиллаад байсан ч сагс хөлөөлийн тэмцээний шинжилгээ арга хэмжээг дэмжээгүй нөлөө оюутны холбооны залуучуудад зуугдчих واخхой. Би одоо хичнээн сайн юм ажиллаж исэн гэсэн тойргийнх нь нэг эргээ явж ирээд нэгдүгээр имлэгт үзүүлсэн чинь очиртай та яриад өгөөч гэж واخхой. А яриад өгөх юм бол манай гишүү их сайн гэж. Ярьж өгөхгүй бол хогийн тамтаг гэж. Тэгэхэр би яах нь? Тэр иргэн эмчлүүлэх гэж байгаа иргэнийг ярих юм бол нэгдүгээр имлэгийн үүдэнд очирлоо зогсож байгаа ойчир дугаар хүлээж байгаа одоо өчнөө мянган иргэдийн өмнөр би өмнөр нь алхуулж шít. Шудраг ус юм хийж байгаа байхгүй. Ингээ хамт шудраг ус юм хийгээд хилцчихвэл манай гишүүн сайн гэж. А хилцэхгүй бол муу. Уг нь гишүүн бол ухта юу хийсэн. Бүх иргэд маань ойчир дугаарлгүй үзүүлдэг эрүүл мэндийн зохиц үйлчилгээг л бий болгохын төлөө хууль санаачилж ажиллах хэрэгтэй. Энэ ажлаа хийхгүй. А нөгөө нэг залуучуудад 5 сая төгрөг өгөх хэрэгтэй. Өгөхгүй бол би эх 20 он дараагийн сонгуулиар нүүрг болох гэдэг шүү дээ. Нүүртэй болохын тулд яах юм? Нэг барь компани руу утас зохноо. Жи нэг 5 сая төгрөг гаргаад энэ манай залуучтай арга хэмжээг өгч. Нөгөөд нь дэмцсэний дараа нөгөө гişгүнээс одоо би дээр танд тусласан та одоо энийн тусал гэж ингэ шантаач. Ингээд өөр авилгацсан систем бий болоод байгаа хэрэг. Тийм учраас бид энийг авилга гэж үзнэ л гэж. Ерөөсө гишүүн өөр улсын хурлын гишүүн байхдаа сагс болвол бай сайн дурын арга хэмжээг ивэнт идэхийг хатуу хориглоно. Хуульчлаа хориглож өгнө. Одоо бүхий холбоогийн дэмждэг морь спортын үйлчтэй холбоогийн дэмждэг ийм имийг ерөөсө дэмжүүлж болохгүй. А ингээд бүгдийг ингээ хорьцохоор тухайн гишүүд мань юугэр хүсэлтгэ. Бодлогоор хүсэлтгэх хэрэгтэй болж байгаа хэрэг. Мөнгө тарааж болохгүй юм ивэнт идэх гэж. Бүхий холбоо залуучдын холбооныхоо үйл ажиллагаанд зарцуулах мөнгийг хаанаас гаргах юм бэ гэж. Тэрийг нь сум орн нутгийн хүний хүн хөгжил сан гэж бид гаргая гэж байгаа. Үнэн ба зүүн. Одоо бол орн нутгийн хөгжлийн сангийн мөнгө гэж байна. Тэр нь орн нутгийн хөгжлийн үйл ажиллагаанд метролог үйл ажиллагаанд зарцуулна.
А бид хүн хөгжилгээ зарцуулчих юм бол жишээ нь одоо сургуулийнхаа 5 сайн сурсан хүүхдийг энэ жил одоо сумандаа боловсон хүчин болдоод сургийн их сургалтын төлбөрийн даая гэж сумын иргэдийн хурал нь хуралцдаг. Энэ жил манай залуучууд ийм тэмцээ хийх юм байна. Энэнд нь хөрөнгө оруулалт хийя гэж сум нь өөрөө хилцдэг. Энэ систем рүү бид явах хэрэгтэй. А ингэ гэхгүй юм бол бид нөгөө гишүүнээс бүх юмыг нэгтгэв. Тэгээ өгсөн учраас одоо сүүлдээ эн чин даймжраад юу болсон? Сумаас нь улсын начин төрүүлчих юм бол тэгээд дараагийн сонгуулиар нөгөө начинаа дагуулад алхаад сонгуулиар гарах гэдэг шүү дээ. Би танаа нутгаас начин төрүүлсэн хөө. Танаа нутгаас би урлагийн од төрүүлсэн хөө. Ингээд бүр эн чин юу болоод байгаа? Уг нь бол тэр бүх бол бүхийнх нь менежер л хийлдэ. Урлаг бол урлагийнх нь менежер л хийлдэ. Улсын их урлагийн гишүүн хуйлал санаачлал да. Тэр хуйлаараа хар төмний амьдрах явах замыг л тогтоол да. Баяндар сумлуу хар зам датхуу гэдэг асуудлыг хэлж ерөөсөө л нэг юм. Улсын их урлагийн гишүүн гэдэг бол гэр барьж өгдөг хүн биш. Гэр барих чадвартай болгодог хүнийг л улсын их урлагийн гишүүн гэж. Төрийн төвшэй гэж. Иргэдээ хоололдог хүнийг биш. Хоолоо олох аргын зааж өгөөд боломжийг хамт олгодог хүнийг л улсын их хурлын гишүү гэж. Тэгээ ингэж улсын их хурлын гишүү ажиллах хэрэгтэй шүү дээ. Тэгжээж Монгол улс урагшаа. Энэ 3 4 төрхийг хоёлоос багцлаа ярь ши, тийм ээ. Мөрийн хөтөлбөрийн биелэлт 80%, авилга гэмт хэрэг толбогдох юм бол 3 үеэр нь гэж. За энэ улсын их хурл чинь нэг ийм юм байнамаа. Улсын их хурлын гишүүн гэдэг бол нэг ийм үүрэгтэй хүн байх юм. А гэтэл улсын хурлд 39-с дээш суудл авсан намыг олонх улсын тооцно. 38-аас доош суудл авсан намыг цөөнх улсын тооцно гэж. А тэгэхээр 39 суудл авсан улс төрийн нам гэж. За энэ нам чинь төрийн эрх барьж байгаа юм аа. Одоо бүх хэргийг хэрэгжүүл. Нөгөө нэг шүүх прокурор цагта бүх юм ийм солино, засгийн газраа тавина, бүх юм ахина. А гэтэл 39-с олонхын суудл 39 гишүүний олонхын суудл аваад одоо олох болсон энэ улс төрийн нам мөрийн хөтөлбөр амлсан мөрийн хөтөлбөрийнхөө 80% биелүүлээгүүл дараагийн сонгуульд нь оролцохгүй байял гэж. Ингиж бид хөгжлийн төлөө явах хэрэгтэй. Зарчим тавьж Аа тийггүй бол одоо Монгол ардын нам бол одоогийн өнөөдрийг харж байгаагаар 16 онд гарсан Монгол ардын нам энэ нам 65 судалтай эднэрт хинт саадуулаагүй. Ийм нам мөрийн хөтөлбөрийнхөө 20% шиг хийгээгүй. Тэгээ 20 онд шударга ёсны төлөө явж байгаа ардын нам байна гэд ард түмний төлөө юу ч хийгээгүй ч сонголт орох гэдэг шүү дээ. Болт юм. Амалсан юм нэг ч юм бийлээ. Цалинтай ээж хөтөлбөр хэрэгжүүлнэ гэж. Монгол улсын хуулинд цалин гэж юу тогтоосон юм? Хөдөлмөрийн үлсний доод хэмжээг цалин гэж. Хөдөлмөрийн үлсний доод хэмжээ 50,000 төгрөг юм уу? Цалинтай ээж хөтөлбөр гэж хэрэгжүүлээд төрсөн ээж 50,000 төгрөг өгнө. Тэгээд цалинтай ээж үдэг. Уг нь цалин гэдэг нь хөдөлмөрийн үлсний доод хэмжээ. Гүйнгээд амлалт биелүүлдэг юм. Нөгөө нүглийн үдэг гурилаар уурна гэж манай ард түмэн яасан онжилсан юм бэ? Ингээд энэ мэтлийн ингэж хуурсан. За дэлхийн зах зээл дээр бензиний үнийг бид бол ерөөсөн бууруулнаа. Улаанбаатар хотдох бензиний үн, Баяндар сумдах бензиний үн хоёр тэнцүү байна гэж мөрийн хөтөлбөртөд тусгасан шүү дээ. Одоо тэр мөр ерөөсөн байхгүй юу гэж бэлээ. Төрөө хямарлаас гаргаж төмнөө ядуурлаас аварч эдийн засгаа хямарлаас гаргаж эх орноо өрийн дарамтнаас салгана гэж хэлсэн. Аль нь биелээгүй. Тэгээ ийм нам 20 оны сонгуульд орно л гэдэг. Ахиад дараа нь ингээл орно. Тэгэхээр Монгол улсын бодлого зорилгыг тодорхойлж байгаа за хууль санаачилж байгаа ард түмний гүр болсон гэдэг 76 хүн 76 гих тоо өнөөдөр Монгол улсад хангалттай хэмжээнд байна уу? Эсвэл нэмэх шаардлагатай юу? Багасгах шаардлагатай юу? Эсвэл 76 яг нормал нь байна уу? 76 багасгах нь үгсээс нэмэх ямар шаардлага байна? Энд чи өөрөөсдөө 76-ын багасгачтай юм биш үү? 76-гийнх нь 13 гишүүн улсын их хурлын гишүүн болчихж байгаа байхгүй юу? Тэгэхээр улсын их хурлд хэдд вэ? 62 гишүүнтэй болчихж байгаа байхгүй юу? 13 гишүүн нь давхар дээл өмсөг гүйцэтгэх ажиллагаа явуулчихж байгаа. Тэгээд
62 гишүүн энийг хянахын гинэ. Уг нь улсын их хурл гэдэг чинь засгийн газрын үйл ажиллагааг хянаад тэр нь зөвлөмж өгөөд ажиллаж явах хэрэгтэй. Та нар ингэж ажиллаа, ийм юм хийгээд ажиллаж явах хэрэгтэй байхгүй. Гэтэл нөгөө улсын их хурлынх нь засгийн газрын гишүүн нь томилогдохдоо за ингэж. За өөрийгөө дэмжүүлэх дөрвөн гишүүнийг олоод ирэх юм бол сайд өгнө гэж байгаа. Би гэлс дөрвөн гишүүн найздагаа дөрвөн найздагаа очиж уулзаа. Хөөш би барилга хот байгуулалтын сайд болгосон юм аа намайг дэмжчихээ. Нөгөө дөрв нь за Отгон Баатарыг барилга хот байгуулалтын сайд болгож илэвэл за хэнийгч байгаль орчны сайд хэнийгч бусад сайд болгосон бид дэмжинэ. Канопа билчих. Ингээд би болчих. Тэгээ би гарч ирээд нөгөө нэг өөрийгөө дэмжүүлсэн дөрвгөө нэг хөөргөн тендер өгөөд хийжээ чинь. Тэгэхээр засгийн газар хин ч хөмжлөхгүй. Хин ч шүхгүй. Гэтэл Монгол улсын үндсэн хууль нь засгийн улсын их хурлын гишүүн ерөнхийлөг засгийн газар хууль санаачлах эрхэлнэ гэж байгаа хэрэг. Улсын их хурлын гишүүн бол хуулийн санаачилна. Засгийн газрын гишүүн гэдэг бодит амьдрал дээр яг юу болж байгааг мэдрээд тухайн салбарт болж байгааг мэднэ. Улсын их хурлын гишүүн бол тухайн орон нутгийн өөрийнх нь сонгогдсон тойрогт юу болж байгааг мэдэрнэ. Хоёр ойлголттой үзтэй. Гэтэл тойргийнхын ажлыг хийхгүй засгийн газрыг дутуу хэлэхгүй ингээд нэг хүн дээр тэмээн дээр ямааны гарц гэдэг шиг юм авиж хийчихэж байгаа хэрэг. Тэгэхээр энэ улсын их хурлын юу ч өөрөөсөө ингээд багсгаад байгаа юм. А үнэхээр улсын их хурлын гишүүд хөрөхгүй байсан бол эдгэр чи ярина үстэй. 76 байхдаа хөрөхгүй байна. Юун давхар тайлвэ. Гаднаас 100% засгийн газраа бүрдүүлээ л да. Тэг юм бол ядаж энэ хууль санаачилдаг хүн 76 дээр засгийн газрын 13 гишүүний нэмэхэр хэдий 89 гишүүнтэй 89 хүн хууль санаачлах гэдэг нэг юм зүтэй. Өөрөстэй хас. Тэгээ нэмий гэд. Яагаад нэмэх гээд байгаа юм? Зөөлөн суудалд дурлаж байгаа улсууд нь гомдгостын парагц үлдчихэд байхгүй. Тэр гарах гэдэг шүү дээ. Чамаагч гарах чи, чамаагч гарах чи бид бүгдээрээ гарах чи. Тэгээ цөмөр гой дарах хэрэгтэй байж ийл гэх гээд байна шүү. Тэгэхээр энийг бол нэмхийг унан ба зүүн нам бол дэмжихгүй байгаа. Харин бид өнөөдөр бууруулж улам цомхон бүртцээр бид ажиллах ёстой. Ингэж ийж Монгол ургасан явж шүү. Тэгэхгүй дээ ингэж шуудаан тийсэн үхрийн ивэр шиг. Тэгтээ яг үхрийн ивэр юм уу гэхэр биш. Ард түмний нүдэн дээр л хорон таалалцаад байдаг. Өө нэг янзураар дуудаад. Хөшигний цаана гараад чим үн айзыгаа арай гитрүүлжлээ. Харин тэглэхөө. Тэгтээ л энэ чинь улс төрч тэгэл энэ хэлдэр ерөөсө төрийн ордны тэр улсын их хурлын бүрэнхий танхимаас гараал хаалгаар гараал мөрөн мөрөн дээр 70 70 дээр зөвлөцөл энийг л явж байгаа шүү дээ. Тэр гадаадад аялж байгаа нь хурдл ив тэмцэнтэй ууцтай. Улсын хурлын гишүүн болохын тулд мөнгөтэй, эрх мэдэлтэй, ухаантай, боловсролтой бас ямар нэгэн намд харьяалагддаг байх ёстой. Улсын хурлын гишүүн болоё гэвэл хамгийн түрүүлээд ард түмнийхээ эрх эсхийг өөрийнхөө эрх эсхээс илүүд үзэж чаддаг л байх хэрэгтэй. Чин сэтгэлтэй. Монгол, Япон улсын төрийн түвшин ямар ч муу байсан Японыхын төлөө л ажиллаж байна. Хятад улсын төрийн түвшин ямар ч муу улсын Хятадынхын төлөө л ажиллаж байна. Монгол улсын төрийн түвшин ямар ч сайн байсан ард түмний төлөө ажиллахгүй байгаа хэрэг. Харвард төгсөөд ирсэн бэ, Кембриж төгсөөд ирсэн бэ, тэр хүн энэ ард түмний төлөө ажиллахгүй, амийн хувийнхэн төлөө ажиллах гэж Монгол хөгжихгүй. Тэгэхээр бидний нэн тэргүүн ард түмнийхэн төлөө чин сэтгэлээс нь зүтгэж чадах хүнийг сонгох хэрэгтэй. Шударгасны төлөө явж байгаа хүнийг сонгох хэрэгтэй. Мөнгөтэйд нь биш. Бид ийм систем рүү л орох хэрэгтэй. Одоо зүгээр нэг ийм бүр нэг муухай юм харагдаж байна шүү дээ. Шинэ Ховд аймгаас сонгогдсон гишүүн байя. Би одоо зүгээр аймгийн жишээ татчихсан. Ховд аймгаас. За Ховд аймагт дан бол тэр хүн их бүтээн байгуулалт хийнэ. Сайхан хувийн өрөнгөөрөө зам тавина, дэлгүүр хуршаа анчилна, сургуулийн дээвэр будна, бас нэг мөнгө өгчөөч гэсэн ард түмэнд бас нэг аяа өгчих нь тэр их сайн хүн. А тэр хүн тэр мөнгө хаанаас олсон? Өмнө говьд уул уурхаан компанитай хууль бус. Тэндээ татвар төлөхгүй. Дураараа дөрвөгж мөнгө олно. Тэндээсээ 100 тэрбумыг олоод Ховд аймгийнхаа ард дэргэдэд 1 тэрбумаар нь юм хийгдэв. Ховдын ард түмэн энэ ястай агуу гишүүн. Нөгөө гишүү яах вэ? Ахад дараагийн сонгуульд очино. Ховдын ард түмэн их сайн хүн гээл гаргана. Өмнө говьос хулгайхан хийнэ. Өмнө говийн гишүүн өмнө говьтой хулгай хийхгүй. Ховдоос хулгай хийчихнэ. Ингээд тойроод байхад энэ уг нь үндсэн хуулинд улсын их хурлын гишүүн бол бүх ард түмний элч байна гэж.
тухайн одоо тойргийн биш. Одоо жишээ нь бид хамгийн сайн мэддэг Торногов аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүн одоо энэ Сэлэнгэ аймагт Алтай өдрийн эзэн. Сэлэнгэ аймгийг ухчихвэ. Тэгээд Торноговын ар төмөнд цагаан сараар Эрдэнэ цайхантай золгох гээд орж ирж байхад бүр тэр нэг Торноговын төв одоо хүүхдийн театрт нь хүүхдийн төлөө төвд нь нөлөөдөө нутгийн төмөнтэйгэн золгоно гэж суцгч. Одоо гишүүн болохыхаа урджил. Тэгэл нутгийнхэн дүмэн ингээл бүр очирлал залгана гэл. Тэгэл амар байноу гэж залгаал 20,000. Орж ирсэн хүн болгонд 20,000 ингээл өгөл. Үу аймаг даяар нөгөө нэг улсын хурлын нэрдвчээ Эрдэнэ цайхан чи 20,000 төгрөг тарааж байна. Ард түмэнтэй золгож байна гэж ингээл бүр уралдаж очир. Тэгэл аймаг даяар энэ их агуу баян хүн байна гэл. Нөгөө баян нь яаж баяжсан? Газрын доорх баялаг нийт ард түмнийхөө. Өөрийнх нь юмыг хулгай хийгээ гаргаж аваад өөрсөнд нь эргээд өгөхөөр агуу баян хүн болчтой гинэ. Ийм философор ингээ мөнгө дараагаад гараад ирсэн. Одоо эзэн суусан. Одоо тэнд нутгийнх нь ард түмэн бас л хилж. Энэ хүн олон хүн нь хилнэ. Энэ хүн буруу үйл ажиллагаа явуулаад байна. Тэгээ зогсоод дийлдэггүй. Гишүүн сонгон сонгосон зовлон болж хувираад байна шүү. А улсын хурлын гишүүнээр бид юу хилцүүлж байгаа юм бэ? Монгол улсын үндсэн хууль нь бүр заасан шүү дээ. Улсын их хурл бол Монгол улсын бүх асуудлыг шийднэ. Гадны улсад дагаар орох, бойлох, тийм ээ, гихмичлэн олон асуудал, цэрэг хөдөлгөө, гадны улсын цэргийг оруулах бүгдийг улсын их хурл мэднэ. Хэрвээ бид энэ мэтлийн ингээ мөнгөөр улсын их хурлынхаа гишүүдийг мөнгө авч сонгоод хариуцлагагүй хандаад байх юм бол нэг өдөр 76 мөнгөтэй хүн орж ирээд улс орны чинь 76-аа хуралдаад шийдвэр гаргаад аль нэг улсад дагаар оруулчаад өөрсдөө яваад өгөхөд бид яах юм? Улсын өнцөн хуулиар тухайн улсын хурлын шийдвэрэл гаргаж штеп. Төө чи хууль бус шийдвэр гаргалаа гэж босоод очиод тэмцээд алаа төгийг үл өөдөөс нь хэн ирэх юм? Цагдаа ирэн штеп. Хамгаалах хэрэгтэй. Тэгээд цагдаатайгаа зодолдоод нэг цагдаагийн гимтэгэд өөрөө гимтэж бэртэн. Тэгээд цагдааг чи гимтээсэн чи төр үүмэн самууд урцсан гэдээ өөрийн авь чи шоронт хийчин. Ингээд улс орн чин мөхөл ирж байгаа байхгүй юу? Өнөөдөр Венесуэл гэдэг ард түмний 35 сая иргэн хог дээрээс хог түүж амьдарч штэ. Маш сайхан улс байсан. Венесуэл гадны улс ирээд хорлоогүй. Дотоод зөрчилтийн нэмээд ирэхэд 35 сая иргэн хог дээрээс хог түүгээд өсөглөнгийн байдлаар нэрвдсэн юм шиг. Венесуэл улс өөр өөрийгөө хорооч. Өнөөдөр манай энэ улс төрчдийн наанаа ингээд нийлээд гаднаа ингэдэг зодооноос нь болоод манай ард түмэн хоорондоо талцаад алалцаж эхлэх юм бол бид өөрсдөө хохирно. Энийг л бид ойлгох ёстой. Тийм учраас миний одоо хилээд байгаа энэ улсын их хурл, улсын их хурлыг бүрдүүлэх гэж байгаа улсын их хурлын гишүүнийг сонгоно гэдэг бол миний тэрний төрөл юм бэлээ гэдэг биш. Энэ миний бидний ирээдүйг шийдэх юм бэлээ гэж. Өнөөдөр 30 жилийнхээ амьдралыг би өнөөдөр туулахад 30 жилийнхээ амьдралыг энэ ардсан нам ардын намын ахнарын явж байгаа зам дундор миний 30 жил ингээд нэг аз жаргалтай амьдрах амьдралын маань хугацааг ингээд сүрүүлж өнгөрөөсөн байгаа аахгүй юу? Тэгэхээр одоо яг болж бүтггүй байгаа улсын хурлын гишүүдийг аваад хаяа ихэд дандаа ард түмний эсрэг хууль санаачилж яснаас биш өөрсдийнхөө хариуцлагатай холбоотой хуулийг санаачилж яссэн тийм зүйл байхгүй бах. Үнэн ба зөв намын хувьд яг улсын хурлд ороод улсын хурлыг бүрдүүлээ гэхэд яг энэ асуудал дээр ямархуу хандлага гарах юм бэ? Яаж хандах юм бэ? Манайх бол нэг л зарчмыг тавьж байгаа. Энэ ард түмний эсрэг явж байгаа энэ улсуудыг унгаж хаяа гэвэл ард түмэн 4 жил болгонд боломж нь ирдэг юм аа. Тэрийг сонгоол гэдэг юм аа. Энэ сонголтонд зөв хийх хэрэгтэй. Одоо ингээд 42 дугаар тойргийн нөхөн сонгуулийг яригдчих. Жишээ ойрхон татай. Хүчингийн эрэгт тэндээ сонгогдсон нэг нөхөр нь холбогдоод бандаас гоцсон үгээд ингээд татагдчихэ. Болчихэ. Энний дараагийн хүн хэн гарах вэ? Шинэ хүн сонгох хэрэгтэй биз дээ. Жинхэнэ шударга ёсны төлөө явах. Тэгсэн чинь зарим нь намрын хүрийг сонгоно.
нөгөө нэг авилгачин, авилгын загал майс эцэг шаардэл. Нөгөө л данд авилгачдын тухай л ярина. Одоо 20 оны сонгуул үнэн ба зөв намал хэрвээ бид оролцож гарч ирээгүй бол бүх шатнд нөгөө авилгачдын нэр дэвшэх байсан байхгүй. Яг энтэй адилхан. Нөгөө л нэг хүрлцөхөн нөгөө л нэг инх болдно бүгд. Тэгэл энэ хэдийн нөгөө сонголтгүй хэдэн 3000 сонголтгүй хүн тавьчихж байгаа байхгүй. Тэгээ аль нэг нь ард түмэн сонгохоос өргөл. Тэм учраас энэ үнэн ба зөв намын хувилбар бол бид нэгт сонголтоо сонгуулийг бий болгож энэ асуудлыг шийдэв. А манай намаас гарсан гишүүн хууль бус үйл ажиллагаа явуулаад одоо таны сайн хэлж байгаа буруу үйл ажиллагаа явуулаад байвал энэ хүнийг яах юм бэ гэж. Нам өөрөө хууль цагдаагийн байгууллагад нөгчнө. Ард түмнээс төрөл өгчнө. Энийг шалгаа. Чи өөрийнхөө хэргийг шалгуулаа ороод ирээ гэдэг. Ингиж явж цэвэршнэ. Одоо бол нам нь хамгаалаад байна шүү. Аа, нам нь хамгаалаад дараа нь ард түмэн хамгаалчаад байгаа байхгүй юу? Би яагаад ингэж хэлээд байгаа гэж? Одоо нэг нөхөр муу юм хийлээ гингүүд тэрнийг нам нь яаж хийж байгааг хамгаалчна. Аа, энэ хамгаалсан нөхөртөөгөө явсаар байгаад сонгуульд ороод нийт ард түмэн маань манай ардын нам гоё, манай ардсан нам гоё гэдээ ингээд тархийн угаалгаж хагаад гараад нөгөө хууль үс нөхөр нь гараад ирж байгаа байхгүй юу? Ийм л юм болоод байгаа. Тийм учраас эхлээд нам нь хамгаалдаггүй тогтолцоог л энэ үнэн ба зөв намдар байж байгаа. Тийм учраас бид хэлээд байгаа шүү. Энэ үнэн ба зөв нам руу орох ч байгаа хүн аа. Амар юм руу орох гээгүй. Энэ дотор орж ирээд би нэг хулгай зэлгээ хийгээ тендер аваа баяжчихъя гэж байгаа бол өөрт чинь гай болно шүү. Бид муугаар л хэлээ. Чамаг нэг өдөр өөрчөө авчиад шалгаа тогтоолгоо гэд ингээд цэвэр нийгмийн төлөө явж байгаа учраас чамаг өөхөд бэлэн ийм л дүрм журамтай нам. А би үнэхээр хулгай зэлгээ хийхгүй гэсэн хүн бол нүүр бардам орж ирээд аз жаргалтай явах ийм л орон зай. Чин сэтгэлтэй олон хүн бол аз жаргалтай явах орон зай. А дотроо нэг буруу юм санааж байгаа хүн бол хэцүү ийм л орон зай. 76 гишүүн гэхэлэр нэг гишүүнд 3 сая иргэн гэхэлэр чи хідүү ногдож чинь гэсэн үг вэ? Хідүү нэг сайхан амьдруулна гэж амлалт өгч байгаа хүмүүс байна. 3 сая иргэн чинь нэг хүнд ногдож байгаа биш л дээ. Жишээ нь Улаанбаатар хотын тойргоо сонгогдож байгаа гишүүнд бол хамаагүй олон хүн. Аа, зарим одоо жишээ нь Хинтэн аймаг болвол баг хүн амтай. Аа, гэтэл Хинтэн аймгийн Ас Гов Алтай аймаг бол хамаагүй их хүн амтай юм байна л да. А гэхдээ Хинтэн аймгаас бол 3 гишүүн гарна, Гов Алтай аймгаас 1 хүн гарна гэж байгаа юм. Энэ чинь нөгөө хүнтэй биш өөрсөндөө тойрол тойрог юуг нь зохиосон шүү дээ. Сайн ардсан намын үйд. Одоо жишээ нь Хөвсгөл аймгийн хүртэл ингээ хуваахта аймгийн төвийн голоор нь 3 хуваагаа ичиж байгаа юм. Энийг хөгжлийн тухай байхгүй. Хэний хэнийг яаж хуваа? Одоо сүүлдээ энэ энэ идэг бүр давраагаад гэвэл энэ ургийн овгоор нь хаваах бах. Төр овгтой улсууд бол тэр улсуудын төлөө тойргийн улс болно. Борчин овгтой бол ийм улсуудын тойрог болно гэдэг. Бүр ингэж хуваахтаа тулах гэдэг шиг байна. Нутаг жалгаар нь хувааж байгаа улс. Одоо Улаанбаатар хотод их ойлгомжгүй шүү дээ. Нэг дүүргийч аавчад энэ Сүхбаатар дүүргийн энэ наадлын энэ хойдлын гисгийг хаа байгаа Багнуур дүрхт тавьж нэгтгэж байгаа хэрэг үү? Тэгэхээр энэ улсуудын нэг юм зорилго нь бол нэг хүн хідэн хүний төлөө гэдэг биш нэг ийм буруу зүйлийг хийж байгаа. За энэ бүгдийн цаана одоо энэ альч улс орн нэг ийм одоо манайх шиг ийм ойлгомжгүй асуудал үүсээд ингээд ирэхэд энийг яаж давсан юм бэ гэж. Энийг давсан зам нь улс төрийн намын нэр хүнд өсжил давт юм байна. Хов хүний нэр хүнд биш. Улс төрийн намын нэр хүнд гарч ирэх хэрэгтэй. А гов хүний нэр хүнд гараад ирэхээр нөгөө олны танил улсууд ч нэр дэвшээ оролцдог юм. Нөгөө бүхчүүд, дуучид, одоо энэ юуны сая харалта Украин тийм ээ телевизээ од ингээ гараад ирэх шин. А энэний цаанд бодлого байна уу юу гэдэг асар хэрэгсэлт. А үүнхээр бодлоготой зөв нийгмийг ингээ тогтооё гэвэл улс төрийн намын нэр хүнд өсөөд ирэхээр нэр хүнд өндөртэй нам яад. За бид энэ салбарын ийм эрдэмтдийн энэ тойрогт нэр дэвшүүлнэ. Ийм мундаг улсуудыг нэр дэвш. Яагаад бол нам санал өг нэр хүндтэй улсууд бид нэр хүндтэй улсуудыг дэвшүүлнэ гэдээ эрүүл юм хийж.
гэтэл намын нэр хүнд унаад ирэх тусам нөгөө уурлаг соёлын оддгийг нэр дэвшүүлж байгаа. Асуудал үүсээд байгаа байхгүй. За ардсан нам, ардын нам бол энэ намын нэр хүнд нөгөө өөрсөнд нь одоо сохороор идэх санал өгдөг улсуудаа ашиглаад эднэр уг нь нөгөө нэг салбарын мундаг эрдэмтдийг тодруулах хэвээр улсууд чинь өөр юм хийж эхэлсэн. Тойрог худалдаж эхэлсэн. Манай намын төлөө тэдэн хүн санал өгдөг учраас чи тэр бумдаг өгөөгөө тойрог аваа гэдэг. Ийм наймыг хийсэн. За ийм наймыг дараа чи одоо хийж исэн залуу одоо гарч ирсэн улсуудаас гэвэл хүн нам 16 онд хийж исэн. Шагсаалтын ханыг 5 тэр бумаар үнэлнэ. Тэг бид энэ улс төр гэдэг юм чинь нэг арай өөр нэг энэ одоо яг онл талаас нь ард түмний аз жаргалтай байх талаас нь харахгүй нэг ингээд гарч ирээд нэг юм мэдгдэл хийгээд байдаг төр дугаа улсыг улс төр чинь байна гэж хараад байдаг мал өөр өөр үсгэл ойлголтыг бий болгоод. Манай нэг иргэд бас нэг юм байна л та. Тухайн тойрог дээр нэр дэвшиж байгаа 3 хүнээс за энэ л нэг хувь хүн нь өөрөө мөнгөтэй юм байна та. Иргэд тойрог дээр юм хийх юм байна да гэд сонгочдөг нэг юм асуудал үүдэг. Харин тийм учраас л яг таны хэлээд байгаа зүйлийг хийж байгаа учраас тойргийнхон хин нэгэнд мөнгө тараадаг энэ үйл ажиллагааг шууд авилга гэж үзнэ л гэж би тогтоосон хуулийг санаачлаад оруулъя л гэдэг. Тэр тойрог дээр ер нь улсаас мөнгө цогтдог уу? Тойрог дээр юм яг. Тойрог дээр гишүүн цогч байгаа юм байхгүй байхгүй. Тэрийг гишүүн өөрийнх болгож л аваад яваад байгаа өнөөдөр. Уг нь бол ухаан тойргийн ингээд энэ урдлын Өрөнгөн аймгийн 19 дугаар тойрогт бол тедэн төгөрний бүтээн байгуулалт хийя л гэж улсын төсөс тусгаж өгч байгаа. А тэгэнгүүт тэр мөнгөний өөрийг болгож авч очиод өөрийнхөө хүн тендерийн нөгөөд ингээд жонхууруулад ингээд улсын их хурлын гишүүн гэдэг хүн чинь санхүү эрх мэдлээс хол юм байхгүй. Төсөв баталтай. Гэтэл өөрийн хэмжээг ингээд аваа яваад байгаа. Энэ нийгмийн манай өөрсдийнх нь л алдаа болоод байгаа. Тэгэхээр энийг би зэгцлэхийн тулд яалтчгүй манай олон түмний энэ толгойл зэгцлэнэ. Өнөөдөр төрийг зэгцлийг бол олон түмний толгойл зэгцэрж төр зэгцэрнэ. А хэрвээ манай ард иргэдийн энэ ухамсарыг яг энэ чигээр нь бид ингээл аваа яваад ах юм бол манай төр хизээ зэгцэрэхгүй яг энэнд нь таарсан поп улс төрийг хийсээр л байх болно. Гудамжинд гар шалтан цагсаал алаад өгнө гэж ойрлоод буудаад өгнө намай гаргаад өг гэж тэгэл ингээл энэ одууд нь гараад тэмцэгчд нь гараад уулсад юуч бүтээн байгуулт хийхдэггүй. Энэ үнэн ба зүм нам өнөөдрийг хүртэл яагаад жагсаал цуглаа яахгүй намын үзэл суртлаа яриад. Бид энэ улс орныг бодлогын хэмжээнд авч явах үднэс. Энийг доктортой авч явах үднэс бид яриад. Бид маш тодорхой юм ярьж байна. Шинэ Монгол улсыг бүтээнэ. Энэ улсын иргэн бүр нааж жаргалтай байна. Ерөөсөн нэг имийг би танд хэлгээд. Шудраг ёс тогтоод үр шимнэ ард түмний аз жаргал байдаг байхгүй. Шудраг ёсны үр дүн юу юм бэ гэх асуу. Хин нэгнийг шоронт игээ, хин нэгнийг буудах биш. Эцсийн дүнд нь ард түмэн аз жаргалтай болох л үед. Хамаагүй нэг нэгнийгээ шудраг ёс тогтоож байгаа 1000 удаа буутсан байж болно. Ард түмэн зовсон хэрээр ард түм боол шиг ачилцсан хэвээр ард түмэн хөдлмөр өндүүлж чадахгүй хэвээр юм бий. Тэр их шудраг ёс гэдэг үхэхгүй юу? Шудраг ёсны үр дүн явж ирээд ард түмний амьдрал сайхан болдог. Манай залуучууд солонгос гарахгүй болдог. Эх орондоо ажилдаг болдог. Эх орондоо сайхан ажил хийгээд амьдрал нь дээшилдэг нийгмийг л бид бүтээх хэрэгтэй. За уучлаарай нэвтрүүлгийн цаг дуусах тийш анд чинь. Үүний өмнө нэг хууль санаачлагтай холбоотой нэг асуулт асуучи. За тэгэхээр улсын хурлын гишүүд болсон болоогүй хууль баталж явахын оронд энэ тусдаа эрдэмтдийн баг ажиллаж болдгүй юм уу тийм ээ одоо Монгол улсад хэрэгтэй яг тэр хуулийг эрдэмтэд санаачилдаг за болж байна гэж зүйл улсын хурлын гишүүд баталдаг ч юм уу яг энэ маягаар явбал таны хэлээд байгаа санаа гэж би яг төрөө хэлээд байгаа байхгүй улсын хурлын гишүүдийг зөвлөх нь эрдэмтэд баяа салбарынхан тэгээ улсын хурлын гишүүний нөгөө хийж байгаа хууль дээр ч нөгөө эрдэмтдийг ажилуулах гэдэг нь шүү дээ Тэгээ эрдэмтэн зөвлөгөө өгөөд ийм үйл ингэж гарна шүү гэд. Тэгээ улсын их хурлын гишүүд мань ороод баталдаг болох хэрэгтэй. А ерөндөө явж явж бид нэр улс орныхоо ирэх хэсгээс урахгүй улсуудыг улсын их хурлаа гаргадаг л болох хэрэгтэй. Энэ системрүүл явах хэрэгтэй. Тэгэхээр бид нар бол яг таны хэлээд байгаа зүйлийг хийгээд байгаамаа. Энийг агуулгатай харагдаад одоо шинэ 20 онд үнэн ба зүүн намаас гарсан улсын их хурлын гишүүдийг зөвлөхийг бол үнэн ба зүүн намаас л томилж тавина. Тэр нь тухайн салбарын эрдэмтэн байна. Тэр эрдэмтд нь одоо аль өмнө ямар намд байсан огт хамаа авахгүй. Ийм л зүг зогтолтой. Ингиж л бид ажиллана. Тэгээд энэ мэдчлэн ингэ явах юм бол боломж байна. Ерөөсөн
Өнөөдрийн энэ улс төр хийгээд байгаа энэ нөхдүүдийн эсбит нэг л имийг энэ хэдийн эс бол нэг л имийг бид хүлээж байгаа. Би болгож байгаа. Эднэрээс хэрүүлэл гарна. Энэ улсуудаас ард түмнийг аз жаргалтай бодох бодлого гарахгүй. Ард түмний төлөө явахгүй юм биш. Эднэр бол 100 жил хэрэгэлсэн чадна. Өөрийнхөө үр хүүхдэг уламжлал тавьж байгаа. Одоо элбэг дөржийнх нь хүүхэд нь улс төр дөрөд орж байгаа. Одоо нямдаржийнх нь хүүхэд нь гадагшаа элчингээр явах гэж байгаа. Энд чи бүгд л өөрийнхөө хүүхдүүд нь гараад орж байгаа шүү дээ. Тэгээ өөрийнх нь дор нь хий гэсэн юм ийм хууль ус юм ийм хийжсэн нөхөр нь дараа үеийн залхамж нь болоо гараад орж байгаа. Тэг бид эннээс айх хэрэгтэй байхгүй. Тэг уг нь бол нөгөө Бабр миний үеийнхэн өгч дуусаад нийгэм цэвэршэх юм байна гэсэн чи үгүй эн чин дараа үеийн бэлдээд шүү. Залхамжлаад. Энэ одоо ингээд энэ энэ нөхдүүд яах гэж уулзж байна? Энэ үеийн өнгөрөөсөн. Энэ Монголын ингээ баллсан усууд биш. Энэ. Яг үнэ хэлээд. Тэгээ энэ хэд одоо яах гэж уулзсан байх вэ? Боддоо. Энэ хуучны юм биш. Энэ саяхных. Энэ нөгөө оюун чимэг гүшүүнчийн 16 оных үсттэй. Мөн би. Энэ нөгөө саран чимэг үсттэй. Энэ чинь саяхных үсттэй. Тэ энэ дунд нэг Япон уг суудсан байна. Энэ би Япон юм уу мэдгүй хятад юм уу би мэдгүй байгаа. Тэгээ ийм ингээд дүр зураг ингээд тэгээд энд нар чин гарч ирэл одоо энэ суудсан элбэг төрчтэйгаа энд инээсэн одоо бацандан гараал шудраг яссыг шүүнэ гэж ойлгох нь шүү дээ. Яана. Тэгэл энэнд нь бид итгэл өө ёсто манай хэд алаа тох гэдэг. Энд нөгөөс Хуватрын Батболд гэж Сумдын Батболд. Энэ Ямагийн их болд байна. Энэ нөгөө улаан байна. Энэ нөгөө шатар сай гэм билээ? Инх төвшин. Инх төвшин. Энэ нөгөө инх амглан байна. Энэ очр утгаа байна. Гой явууз. Тэ ийм л улсууд өнөөдөр ингээд жүжиг дулаад энэ ахнарын энэ улсуудаас одоо нэр манай залуу үеч гэсэн бодмоор байна. Ахнар таанар гараад алаад өгөл гэдэг юм. Энэ эдийн нөөцэн шахуутад юу ч хийхгүй болсон энэ улсуудыг яагаад дэмжиж байдээ? Одоо манай залуу үе өөрсдөө явах хэрэгтэй. Одоо энэ гадны залуучууд гадаад улс орны залуучуудыг харах. Өөрсөндөө итгэл хөдлөл улс орноо энэ бузар улаа шавуу шавханаас нь гаргаж яах юм. Тэгээ одоо болох хэрэгтэй. Юу л тэгж бодож байна. Тэгээ одоо энэ нэвтрүүлгийг үзэж байгаа олон түмэн даврилаад хэлэхэд хэрэгэн бүрийн өөрсдийнх нь гар бие оролцоо оролцоол хамгийн их чухал байна. Хин нэгний дэмжиж гарах бишээ. Одоо өөрийнхөө сумыг өөрийнхөө хорог яаж энэ ардын нам ардсан намынхаа салах вэ гэдэг ийм л бодол. Устаар ардын нам ардсан нам дотрын энд байгаа дээд удирдлагаас цэвэр ариун хүн төрнө гэж байхгүй шүү дээ. Тийм биз дээ. Нөгөө нэг намаг баг байхад цемтэн дээр цэцэг ургаж цэцгээ хөөхөн нөхөрт гарах юм гээгүй эхнэрт гарах юм юу гэдэг лээ. Нэг тийм хошин нэг юу гэдэг шиг тийм юмд итгэж болохгүй шүү дээ. Хязгаарж биелэхгүй. Энэ эдээс улс орноо хөгжүүлнэ гэдгийг бол бийлгүүгүй юу гэдгийг нэг юмар дуршаад үз. Алганыхаа хонгорхоо газах гээд үз. Ингээд. Алганы чинь хонгорхоо хазагдчих юм бол энэ улсууд улсыг хөгжүүлнэ гэж итэг. Аа, алганы хонгорхоо чинь хазагдахгүй байх юм бол энэ улсууд хизээч энэ улс орныг хөгжүүлэхгүй юм байна гэдэгт итэг. Яг энэ тийчлэхэн зүйл. Тэм учраас манай олон түмэн улсын хурал, улсын хурлын гишүүн гэдэг энэ нэмийг асар зүг бодосой л гэж бодож байна. За баярлалаа. За тэгэхээр энэ удагийн нэвтрүүлгээр үзэгч та бүхэндээ за улсын хурал парламентыг бүрдүүлж байгаа 76 гишүүн өнөөдөр юу байх ёстой юм бэ? За хуулиндаа өнөөдөр чухам юугаа заагаад өчгсөн юм бэ? Нэр хүргийнхэн талаар үзэгч та бүхэндээ бас тодорхой мэдээллүүдийг өглөө. За өмнө нь ба зөв намын хувьд бол жирийн нэг иргэнийг улсын хурал нэр дэвшээчээ тухайн тойрог сонгуульд оролцооч гэдэг за мөнгөний болон ямар нэгэн зүйлийн босго бол тавиагүй гэдгийг хэлмээр байна. За дараа дараагийн нэвтрүүлгээр мөн намын мөрийн хөтөлбөр болон бас улс оронд тулгумдж байгаа асуудлын талаар хоёлоос ярилцах болно. Бас энэ удаад улсын хурлын гишүүний талаар ярилцлаа. Баярлалаа танд. За баярлалаа.